За одоо ингээд тусгай удирдлагын хостингийн удирдлагын системд имейл хаяг хэрхэн төхөрүүлж ашиглах, нууц үг солих гэх мэт имейлтэй холбоотой төхөрөө хэрхэн их талаар танилцуулъя. За эхлээд бол удирдлагын самбарлогоо нэвтрч орно. За хаяг нь бол тухайн таны имейлээр анх бүртгүүлэхэд очсон хостингийн удирдлагын самбарын хаягаар нэвтрч орно. За тэгээд энэ юм нь бол DNS төхөрөөг бол тусгай самбар дээр тусгай хостинг дээрээ хийж төхөрүүлэх нь хамгийн зүв байж байгаа. За тэгэхгүй бол энэ DNS үүсгээ за түүнтэй адил төхөрөөг үндсэн ашиглаж байгаа name server дээрээ бас хийж болно. Гэтэ name server-ийнхаа шууд хаягуудыг солиод туслын DNS ашиглаад явах нь бол email ашиглах хамгийн тохиромжтой байж байгаа. За тэгэхээр эхлээд DNS төхөрөөгөө үүсгэн. За үүсгээгүй байгаа бол үүсгэн гэсэн үг. За би энэ дээр энэ дэлгүүр нэт гэдэг тингийг за энэ үндсэн серверийн хаягт үүсгэж төхрүүлээ. За тэгэхээр таны сервер бол бас яг арай өөр анх имейлээр очсон өөр сервер дээр байрлаж байгаа бол туслын өөр серверүүд бас байдаг. Тэдгээрийн тохиргоог бол IP болон name server дээр хийж өгөх шаардлагатай гэсэн. За би энэ дээр ингээд тохируулчихъя. За ингээд энэ тохиргоо бол хийгдээд итгэчихээрээ энэ тоо бол алга болдог. За бид нэр эхлээд олоо энэ DNS тохиргоогоо үүсгэчихэд харахад бол зарим энэ рекорд цэцэгт хийгдсэн тохиргоонууд бол харагдана. За тэгэхээр энэ DKIM болон DMARC гэдэг тохиргоонуудыг бол email дээр энэ DNS дээр бол нэмж өгч email-ийн хамгаалтыг бол сайжруулж өгснөөр өөр mail server-ууд руу mail илгээхэд асуудал гарах, spam хавцанд орох зэрэг асуудал бол багасдаг байж байгаа. За тэгээд үүнийхээ дараа email хаяга domain email domain нэрээ нэмж өгөх хэрэгтэй. За энэ дээр бол email за дахиж харуулъя. Энэ email хэсэг рүү ороод тэгээд энэ domain хэсэгт add new domain гэд шинэ хаяга нэмж оруулж өгнө гэсэн. За би энэ саяны нэмсэн domain-ийг нэмж оруулъя. За тэгэхээр саяны хэлсэн DKIM буюу domain keys identified mail гэд энэ тохиргоог идэвхжүүлснээр зарим email server-ууд руу бол email илгээхэд гардаг асуудлууд бол үгээр шийдэгддэг байж байгаа. За тэгэхээр энэ тохиргоог шууд ингээд идэвхжүүлээд хийгээд өчөж болно. За ингээд domain нэр маань нэмэгдээд идэвхжинэ гэсэн үг. За бид нар эргээд ороод энийг бол бас шалгаад харчиж болно. За spam filter-ийн тохиргоо та өөртөө бас хэтэрхий их хаягн дээр чи email virus spam mail-үүд ирээд байгаа бол эдгээр тохиргооноос бас сонгож тохируулж өгөх боломжтой байж байгаа. Арай spam-ийн шүүлтүүр бол сайжруулж тохируулж өгч болно. За тэгвээ програмаараа шүүний гэх юм бол бас хөрөглөхугаар явсан ч болно. За тэгээд үүний дараа нэг нэмж өгөх шаардлагатай тохиргоо бол domain records-ийн тохиргоо хэсэгт бол DMARC тохиргоог хийж өгөх хэрэгтэй. За энэ DKIM тохиргоо бол саяын хэсгээс бол автоматар нэмэгдсэн байж байгаа. За ингээд энд active болгоод save хийснээр demark тохиргоо нэмэгдэж идэвхжиж өгнө. За ингэснээр email хаяг бас зарим mail server-ууд дээр бол блоклогдох нь багасдаг, блоклогдох магадлал нь багасдаг байж байгаа. За үүний дараагаар email box бол үүсгэж өгнө. За би жишээ нь admin дэлгүүр net гэ. За энэ дээр бол random-оор өөрөө password
нууцыг үүсгээд авч болно. За. Мөн спамын тохиргоог мэйл бүртээ хийх квота болон янз бүрийн тохиргоонуудыг бол энэ дээр нэмж өгөх боломжтой. За би бол энэ үндсэн тохиргоогоор нь дефолт орно. Үсгчлээ. За ингээд имэйл ашиглаж болно. За мөн mailbox-ийн email alias гэж байдаг. За өөр одоо жишээ нь адилхан нэг хайрцагт олон өөр нэрээр болвол бас имэйлүүдийг хүлээж авч болдог гэж байгаа. Жишээ нь би almas.net гэдэг имэйл, admin.net гэдэг хоёр имэйлийг хоёулангийн энэ admin.net гэсэн юм хайрцаг дотор авъя гэх юм бол ингээд тохиргоо хийгээд өчөж болно. За тэгэх юм бол энэ хаягаар ирсэн бүх мэйлүүд энэ давхар энэ мэйл рүү шууд автоматар ирээд ээна гэсэн үг. Энэ имэйл хаягаар ороо шалгахад. За тэгэхээр доменерээ шалгахдаа за зарим серверүүд бол шууд мэйлийн хаард ингэж бичиж ордог. Иймэрхүү хаягууд нь жоохон өөр гэж магадгүй. За аль нэгээр нь ороход болно. За тэгээд нэвтрэх төвчин дээр дараад оруулж гисэн саяны оруулж гисэн нууц зүгөө хийгээд нэвтэрчин. За ийм байдлаар бол шууд веб мэйл эндээс веб-с мэйл ашиглаад явж болно. За ямар нэгэн хаяг руу бичээ гэх юм бол энэ дээр дараад гэхмээр бол мэйлээ илгээж хүлээж авч ашиглах боломжтой байж байгаа. За мөн програм дээрэ тохируулж өгөх боломжтой. За анхны нэвтрж орсон энэ ингээд нэвтрж орсон хэсэгт бол энэ мэйлийн програмууд дээр хийж өг тохиргоог иймэрхүү байдлаар хийж өгнө гэсэн заавар байж байгаа. За ихэнх сүлийн үеийн програмууд бол эдгээрийг автоматар шууд тохиргоо хийдэг болсон байгаа. Гар утасны мэйлийн програмууд зэрэг бол за тэгээ дараагийн нэг зүйл нь бол email forward ямар нэг mailbox үүсгэхгүйгээр шууд ямар нэг хаягийг өөр нэг хаяг руу ашиглаж болно. За жишээ нь би дөрж дэлгүүр нэт гэдэг хаягийг за дөрж gmail.com гэдэг хаяг руу шууд илгээхээр болол үүсгэж болно. За тэгвэл ингээд хадгалсан тохиолдолд энэ хаяг руу явуулсан мэйл бүгд энэ хаяг руу автоматар илгээгдээд байна гэсэн үг. За мөн email cache old гэж байдаг. За энийг гэхдээ аль болох хэрэглэхгүй байсан дээр энэ яад үгүй гэхээр ямар нэгэн email хаяг урталтаа ямар ч өгтэй байсан тухайн итээс хойш таны бүх хаяг руу бичигдсэн email-ийг нэг хаяг дээр авах боломжтой гэхмэд тийм тохиргоо байж байгаа. За ийм байдлаар бол email хаягаа тохируулж ашиглан. За би email-ийнхаа нууц үгийг ямар нэгэн байдлаар солио гэж бодох юм бол за дахин энэ удирдлагын самбарлуугаа нэвтэрч ороод email хэсгийн email mailbox хэсэгт за энэ солих email-ээ сонгоод тэгээд энд нууц үгээ шинээр хийгээд өчөж болно. За жишээ нь би нэг шинэ нууц үг хийгээд авъя гэж бодъё. За тэгээ аль болох чадалтай сайн нууц үг хийж өгснөөр одоо энэ very strong гэж гарч байгаа тохиолдолд бол мэдээж сайн нууц үг байна. Тэгээд password нууц үгээ хоёр удаа давтаж оруулаад аль болох сайн нууц үг үүсгэж авах юм бол ямар нэгэн вирус болон илүү халдлагад өртөхгүй байх магадлал нь өндрөө гэсэн үг. За ингээд нууц үгээ солиод хэсэг хугацаанд энэ улаан тоотой тэмдэглэгээ арилгах хүртэл хүлээгээд түүний дараагаар бол шинэ нууц үгээр нэвтрж орох боломжтой болно гэсэн үг. За. За энэ жоохон хүндэж байна. За ингээд арилжлаа. Одоо би
энд шинэ саяны оруулсан шинэ нууц үгээрээ нэвтрч оръё. За ингээд нэвтрээд орчноо гэсэн үг. За мөн энэ нууц үг маань адилхан мэйлийн програмууд дээр энэ шинэ нууц үгээр төрүүлж ашиглах боломжтой байж байгаа. За гээд асуух тодруулах зүйл байх юм бол help туслалтын сэтгэгдэл болон админ туслалт мэйл хаягаар бол мэйл бичиж холбогдох боломжтой.